Уул уурхай, зам барилга, аж үйлдвэрийн салбарт хүнд даацын тоног төхөөрөмжийн хэрэгцээ, үйлчилгээний эрэлт хурдцтай нэмэгдэж байна. Дэвшилтэт технологи, инновацлог үйлчилгээг нэвтрүүлэн харилцагчдад тоног төхөөрөмж, онцгой бүтээгдэхүүнийг чанарын өндөр түвшинд үзүүлж буй салбартаа тэргүүлэгч ULE компани. 15 жилийн турш дотоодын болон гадаадын компаниудад үйлчилгээгээ найдвартай үзүүлсээр иржээ. Тус компани 2015 оноос эхлэн олон улсын стандартыг хангасан JCB брендийг төлөөлөн Монгол улс дахь цорын ганц онцгой эрхтэй дилер болсон. Мөн тус брендийн 6 франчайз эрхийг аван ажиллаж байна. Үүнд зам барилга, үйлдвэрлэл, хөдөө аж ахуй, цахилгаан үсгүүр, өргөгч тавцан зэрэг багтдаг. JCB брендийн хувьд дөрвөн твд 22 үйлдвэртэй. Дэлхийд даяар 770 гаруй дилерээр дамжуулан бүтээгдэхүүн үйлчилгээг санал болгодог. Олон улсын жишгт нийцсэн 100% баталгаатай чанартай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдгээрээ онцлог юм. ULE компани тухайд өнөөдрийн байдлаар 10 улсын нийт 62 компанитай хамтран ажилладаг ба үүнээс 29 байгууллагаас тогтмол үйлчилгээг авдаг байна. Одоогоор нийт 100 ажилтнтай үйл ажиллагаа явуулж харилцагчдаа хамгийн чанартай үйлчилгээг өгөхийн тулд нэг зорилгын дор нийтэн ажиллаж байгаа юм. Үйлчилгээндээ баримталдаг дөрвөн үндсэн зарчим: аюулгүй ажиллагаа, харилцагчийн сэтгэл ханамж, ажлын байрны орчин, салбарын стандартыг алхам бүртээ хэрэгжүүлдэг. Өнөөдрийн байдлаар тус компани 9,000 нэр төрлийн 1.4 сая сэлбэг хэрэгслийн нөөцтэй байна. Үйл ажиллагааныхаа хүрээнд ULE компани санал болгодог бүтээгдэхүүн үйлчилгээ нь тоног төхөөрөмж худалдан авахаас эхлээд борлуулалтын дараах сэлбэг нийлүүлэлт, засвар болон түрээсийн үйлчилгээ зэрэг өргөн хүрийг хамардаг. Мөн эж бүрэн шийдлээс эхлэн захиалагчийн хэрэгцээ шаардлага тохирсон үйлчилгээг санал болгож тэдэнтэй хамтран ажиллахдаа уян хатан байж захиалагчдад хүргэж буй бүтээгдэхүүний чанарт онцгой ач холбогдол өгдөг байна. Тус компани нь үндсэн 5 чиглэлээр бүтээгдэхүүн үйлчилгээ санал болгодог. Үүнд хүнд машин механизм, шаланг засвар, дугуйн менежмент, тусгай бүтээгдэхүүн үйлчилгээ, аж үйлдвэрийн бүтээгдэхүүн зэрэг багтдаг. ULE компани нийлүүлдэг JCB брендийн хүнд машин механизмуудыг танилцуулж байна. Мөн тус компани нь машин механизмуудыг нийлүүлээ зогсохгүй олон улсын стандартын шаардлагыг хангасан оригинал сэлбэг хэрэгслүүдийг нийлүүлдэг. ULE компаниас худалдан авсан бүтээгдэхүүндээ экспертийн түвшинд бэлтгэгдсэн мэргэжилтнүүд стандартын дагуу засвар үйлчилгээг баталгаатай үзүүлдэг. Харилцагчдын хэрэгцээ шаардлагат тулгуурлан 7 хоногийн 24 цагийн турш нэг удаагийн болон бүрэн засвар үйлчилгээний багц хөтөлбөрөөр шийдэж өгдөг. Тус компани нь эдийн засгийн хувьд уян хатан нөхцөлтэйгээр харилцагчдын хэрэгцээг бүрэн хангадаг байна. Тухайлбал даатгал, түрээс, лайв линк зэрэг багтдаг. Уртсагсан баталгаад үйлчилгээг харилцагч хэрэглэгчиддээ санал болгон аюулгүй байдлыг чухалчлан үздэг. ULE компани үзүүлдэг томоохон үйлчилгээ бол шаланг засвар. Машин механизмын хэвийн ажиллагааг хангахын тулд дээд зэргийн өргөн сонголттой гидравлик бүтээгдэхүүнийг нийлүүлдэг. Тиймээс энэ салбартаа тэргүүлэгч 3 брэнд Manuli, Hansa Flex, Parker-ийн албан ёсны дистрибьютор юм. Шаланг засварын 5 төрлийн бүтээгдэхүүнийг санал болгодог. Үүнд шаланг ба холбогч, түргэн холбогч эданг, шаланг үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж, хөргөлтийн шаланг, өндөр даралтны усны шаланг зэрэг багтдаг. Гидравлик системийн хэрэгцээг хангах үед 40 гаруй нэр төрлийн шаланг, 1200 гаруй эданг, дагалдах хэрэгслээс бүрдсэн түргэн холбогч бүтээгдэхүүнийг санал болгодог. Шаланг үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжүүд, гидравлик, шаланг, холбох хэрэгслүүд нь хоорондоо төгс зохицдогоороо онцлог. Бүхий л үе шатыг хамарсан багц үйлчилгээтэй учраас харилцагчдад үйл ажиллагааны цар хүрээ, шалангны төрлөөс үл хамаарч бүх хэрэглэгчдэд гидравлик бүтээгдэхүүнийг нийлүүлдэг. Тус компани бүтээгдэхүүнийг салбар болон онлайн дэлгүүрээс авах боломжтой. Мөн шаардлагатай тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгслээр тоноглогдсон явуулын үйлдвэр, ажлын талбар дээрх үйлдвэр гэх сонголтуудаас үйлчилгээгээ авах боломжийг олгодгоороо давуу талтай. Тус компани нь харилцагчдын найдвартай хэвийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх үүднээс нэн шаардлагатай тусгай зориултын мэргэжлийн үйлчилгээг нэвтрүүлэн ажилладаг. Эдгээрээс хамгийн эрэлттэй үйлчилгээнүүдийн нэг бол дугуйн менежмент юм. Энэхүү үйлчилгээ нь Монголд хамгийн анхны инновац, дэвшилтэт технологи, дата анализэд тулгуурласан цогц систем гэдгээрээ онцлогтой. Илэгдэж ашиглах боломжгүй болсон дугуйг задаргаанд оруулж, обууд, обуудын эд ангид үл эвтрэх тестийг хийн, засвар болон бодох үйлчилгээг үзүүлдэг. Үүний дараа дугуйг шингэн эрзэнээр дүргэх шат амжлагт оруулдаг байна. Ингэснээр дугуй нь зүсэлт, цооролтод төсвөртэй бөгөөд техникийн бүтээмжийг дэвшүүлдгээрээ давуу талтай. Мөн засвар үйлчилгээний хувьд орчин үеийн дэвшилтэт технологиг ашиглан TireSense системийг нэвтрүүлсэн. Энэ нь дугуйн даралт, температурыг хянах зорилттой угсарч ашиглахад хялбар систем бөгөөд дугуй менежментийн үр дүнтэй хэрэгсэл юм. Үүнээс гадна дугуй засвар нэмэлт бүтээгдэхүүн үйлчилгээг цогцоор нь үзүүлж байна. Тус компани нь дэлхийн стандарт, шилдэг технологи, түүний үн цэнийг ухамсарлан дотооддоо төдийгүй олон улсын байгууллагуудын жишгт нийцгүйц бүтээгдэхүүн үйлчилгээг хүргэдэг. Түүгээрээ дамжуулан ногоон ирээдүйн төлөө хувь нэмрээ оруулахыг зорьдог байна. Сэлбэг хэрэгслүүдийг дахин боловсруулж тусгай бүтээгдэхүүн үйлчилгээг үзүүлдэг. Үүнд агаар шүүгчийн хуурай хийм цэвэрлэгээ болон тос шүүгчийн системийн үйлчилгээ багтдаг. Агаар шүүгчээ дахин ашиглах нь хог хаягдлыг багасгах, шинээр худалдан авах зардлынхаа 75%-ийг хэмнэх боломжийг олгодгоороо давуу талтай. Тос шүүгч систем нь тос тосолгооны материал дахь бохирдлыг өндөр түвшинд арилгадаг байна. Тоон үзүүлэлтээр жишээ дурдахад 2023 оны байдлаар 64 мянга гаруй агаар шүүгчийг дахин боловсруулсан. Ингэснээр 22,304 метр квадрат талбайд хог булхаас сэргийлсэн. Үүнээс гадна тормосны болон яндангийн шийдэл, тоног төхөөрөмжийн аюулгүй байдалд илүү анхаарч ажилладаг байна. ULA компани нь нийгмийн хариуцлагын хүрээнд компанийнхаа гаднах 3500 метр квадрат талбайг ногоон байгууламж болгох ажилд оржээ. 2022 онд UL-ийн олон улсын стандартад нийцсэн 935 метр квадрат агуулах болон 270 метр квадрат саруулхан тохилог офисыг ашиглалтанд оруулсан. Агуулах нь герман инженерүүдээр тусгаалan зураг төсөл гаргуулж хийлгэсэн 50 удаар тоноглогдсон. Нийтдээ 1100 гаруй ширхэг Европ стандартын подон барааг хадгалах хүчин чадалтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Тавирууд нь 7 метрийн өндөртэй 7 эгнээ 5 давхар тавцангаас бүрдсэн. Тавцан бүр нь 2.5 тонн даацтай бөгөөд бараа материал унахаас хамгаалсан аюулгүй тор болон түгжээтэй гэдгээрээ онцлог юм. Өдөрт дунджаар 80 ширхэг подон барааг хүлээн авах хүчин чадалтай. Нэг бараа материалыг бэлтэх хугацаа 5 минут байдаг бөгөөд өдөрт 40 ширхэг подон барааг харилцагчдад хүлээлгэн өгөх боломжтой юм а. ULA компани нь 2023 онд дунджаар 163 харилцагчдад 4000 гаруй төрлийн 383 мянга гаруй ширхэг бараа материалыг агуулах болон салбар нэгжүүдээрээ хүргэжээ. Энэ нь өдөрт 13 төрлийн 1000 гаруй ширхэг бараа материалыг харилцагчдад хүлээлгэн өгсөн гэсэн үг юм а. Үйл ажиллагаанд аюулгүй стандарт дүрэм журмыг чандлан сахиж, ажилтан бүрийн эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэн мөрдлөг болгон ажилладаг. UL-ийн тогтвортой хөгжлийн зорилтын хүрээнд байгаль орчин дээлтэй цахилгаан хөдөлгүүртэй техник тоног төхөөрөмжийг сонгон хэрэглэдэг. Үүнд JCB брендийн цахилгаан өргөгч тавцан, Lind брендийн цахилгаан сэрэт ачигч зэргийг ашигладаг байна. Мөн тус агуулхад Австралийн MDG 41 стандартын 4 инч хүртэлх өндөр даралтын шлангийг өдөрт 300 ширхгийг үйлдвэрлэж байна. Шланг бүртээ ажлын даралтаас 2 дахин илүү даралтаар тест хийж баталгаажуулдгаараа давуу талтай. Шлангны засварын төв нь 5400 нэр төрлийн 1.3 сая ширхэг бараа материалыг нөөцлөдөг нь дэлхийд томд тооцогддог. Аж үйлдвэрийн салбарын хүрээнд хөдөлгөөнт болон удирдлагын технологиор тэргүүлэгч Parker Hannifin-ийн албан ёсны дистрибьютороор ажилладаг. Мөн шингэн хуваарлах бүтээгдэхүүнээр дэлхийд тэргүүлдэг Graco брендийн албан ёсны дистрибьютор юм а. Инновац шингэсэн бүтээгдэхүүн үйлчилгээгээрээ салбараа манлайлан хөгжүүлж, ямагт өсөх үн цэн бүхий ULE компани. Уул уурхай, барилга, аж үйлдвэрийн салбарын нэр хүндтэй томоохон төлөөлөгчид тоног төхөөрөмж, засвар үйлчилгээгээ тэдэнд даатгадаг. Үндэсний хэмжээнд үйлчлэл нь урайн доор үргэлж орон нутагт хүрч ажилладаг. Өнөөдрийн байдлаар Монгол орон даяар нийтдээ 10 үйлчилгээний төвтэй. ULN 100% дотоодын хөрөнгө оруулалттай үндэсний компани юм. Өндөр туршлагатай механик мэргэжилтнүүд бүхэл цаг үед хүнд сорилттой орчин нөхцөлд чанарын баталгаатай үйлчилгээг үзүүлдэг. ULE гэдэг нь эв нэгдэл, манлайлал, амжилтанд хөтлөх гэсэн гурван үнэт зүйлийг илэрхийлдэг. Баримтлах зарчим, урдаа тавьсан зорилго, хил хязгаарт үл захирагдах, ногоон ирээдүйн төлөө ганхашгүй бат бэх суурьтайгаар хамтдаа хөгжих урайн дор нэгдсэн мэргэжлийн ур чадвартай баг хамт олон үргэлж таны найдвартай түнш байх болно. Бид бол ULE.